Өнөөдөр яг одоо бидний Монгол багийнхантай тоглох нэг тоглоом байгаа. Энэ бол андлын асуулт гэдэг тоглоом. Би биенээ хэр сайн мэддгийг чинь шалгах цаг ирлээ. Ингээд найзууд чинь чамайг юу гэж боддгоо чи яг өөрийгөө юу гэж боддгоо гэдгийг шударгаар бичих хэвээр ингээд бие биендээ харуулахгүйгээр бүгдээрээ нэг нэг цаастай. Гэхдээ бие биендээ харуулахгүйгээр би асуултыг асууна. Та нар тэгээд бичээд үзэгчдэд зэрэг харуулна. Тэгээд нөгөө лицийн хэлдгээр дандаа хамт өөдөлтөө хамт байдаг байсан гэсэн. Тэгээ одоо энэ асуултанд өөдөлтөө хамт байхдаа би бинийгээ үнэхээр сайн мэдэж чадсан уу гэдэг асуултуудыг хамтдаа асууж эхлэе. За, дүн дүн дүн. За, ингээд асуулт эхлэх гэж байна. Эхний асуулт Синзүү гадаад төрхнийхөө аль хэсэгт илүү дуртай вэ? Чи өөрөө бас бичин, нөгөөдөл нь бичин. 10 секунд. За ингээд. За хамтдаа харъя. 3 2 1. За бүгдээр урагш харуулъя. Хамгийн дуртай хэсэг нь гартаа дуртай гэж. Өөрөө юундаа дуртай гэсэн? Өндөр л юм уу да? Өндөртөө дуртай гэсэн юм. Мэдхгүй. Дургу дургу юм байхгүй хаа гэж Үгүй байгаа. дургу байхгүй л гэж яахгүй. Үгүй өөрийнх нь хувьд шүү дээ. Тэгээд миний хувьд бол биш шүү. Өөрийнх нь. Өндөр чи бие хэсэг муу юм уу? Би хэсэг би хэсгийг мөн л дээ одоо тий. Өндөр ч одоо нуруу гээл тий. За ингээд асуулт. Хэрвээ Блиц айл нэг чадвараараа дэлхийн рекорд тогтооно гэвэл ямар чадвар байх вэ? Жохон троллинг бичиж байгаа шүү. Тарахгүй байна. Энд ч яруу найраг байна шүү бас. За 3 2 1 урагшаа харууллаа. Дараадан унгалт гэж байгаа юм байна. Дараалсан унгалт. За Синзуулэр юу гэж Би зөв хэлсэн? шатрыг. Би ер нь яг энийг бичих байгаа. За за яриа болохгүй байна. Их хот игдэх Их хол чадвар. иддэг. Тийм би болохоор шатрынхаа блиц төрлөөр эсвэл першийн хэн хэр их идэх вэ те. Эсвэл би сая яг бичсэн юм бичих гэж хагаад за эфирээр гарах юм да гэж болчлаа та. Өөрийнх нь хариулт болохоор дараалан унгах юм уу? Дэлхийн рекорд тогтоох юм уу те? Үнэхээр. Багийн рекорд бол байгаа. За, энд яг тэр тэмцээнд битгий хийгэрэй гэж хүсэж байна. Имзиньогийн хамгийн тоглох дургүй map юу вэ? Би ч одоо өөрөө мэдчихлээ гоё л гэдэг тий. Бод бод. За, 3 2 1. Overpass, overpass. Нийт. За бол штэ guys. Нүк таас хоёртой айгу дургу шүү. Нэг таас. Чи чи нүк рамп далнаа л гэдэг. Үхээд байгаа юм заалах хэлж нь олсон л гэж байхгүй. Нүкт айгу их үхээд идэм юм аа. Тэгэхээр жоохон дургу байд. Урпас Урпас бас яг вэ тооцогдол тооцогдно л та. Гэтэ нэг тоглог болохоор бас арай гүйл. За. Дараагийн асуулт. 910-ын сүүлийн үед хамгийн их сонсож байгаа дуу юу вэ? Аа А юу вүлээ? Караоке орохоор сонсоод байдیں۔ за. 3 2 1. Нэг өдөр, нэг өдөр Kid Laroi, Justin Bieber. Аа. Оо. Coldplay. Яа, одоо би дууных нь нэрийг таасаг, артистуудын л таасаг. Китлер, Justin Bieber хоёр ер нь сүүлд айгу сонсоод байгаа. Сайхан Хүмүүс хэлэхэд энэ караоке орохоор дуулдаг дуун шүү. Крашдаг охтууд нь сураад аваарай. Блицийн хамгийн дуртай хоол юу вэ? Бараг меню гаргаад байгаа юм чи. Ерхий л биччихлээ. За 3 2 1. Соустай будаа шилтгийн хоол. Соустай будаа манту буу салаад, соустай будаа оромог, будаатай хуурга манту бууз. Өөр нь бүгд зөв юм байна дөө. Би ихтэй элэгний нухацтай талах байх болов уу гэж бодсон чинь. Өөдсөн штэ. Одоо арай мөнгөтэй болсон. Цаг яриа өөрчлөгдлөө гэдэг. Цаг үе өөрчлөгдсөн. Мөнгөгүй байсан одоо Шилтгийн хоол иддэг болсон гэж байна. За, дараагийн асуулт Синзүгийн хамгийн дуртай гадаад тоглогч хэн бэ? 3 2 1. Тэпэл Нико, Донк Нико. За Никог дартсан л юм Никог байна. би Ямар ч байсан. дартсан л та. Би сүүл жоохон дург болсон. Яагаад дург болсон юм? Би зүгээр жоохон муу юм билээ. Тоглосон юм. За, дараагийн бид нар одоо хоёр асуулт үлээ. За, хэрвээ 910 супер баатар бол ямар хүчтэй болох байсан бэ гэж одоо 910 одоо супер хүч нь юу байх юм? Супер баатар болоо нэг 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 хүчтэй те. За энэ дэлмээр бас бусд чинь чамайг юу гэж боддгийг мэдээд авч байгаа юм те. 3 2 1. Үл үзэгдэх. Энэсээ нүдэг бол. Тэг үл үзэгдэх юм уу да? Үл үзэгдэх юм. Юу ороо юу алга болох гэж. Алга болох үл үзэгдэх. Мөнгө ургуулна гинэ. Мөнгө хаанаас нурах юм бэ гэж юу? Буунаас нурах гэж мөнгө. Би чи амар ичимхий мичимхий гээд. Үл үзэгдэх. Нуугдах юм болов гэсэн чинь. Нуугдаал явж. Байж болно. Гэхдээ би тэгтээ яг Мөнгөнийхөө ард нуугдана гэж. За сүүлийн асуулт. Хэрвээ Инзиньо ресторан нээвэл ямар нэртэй ресторан байх вэ гэж? тэрс орж ирэхгүй. За орж бодоогүй юм байна өө. Ресторан нэ чи дараа энийг харуулж болно шүү дээ. За зөвгөнлөө байж болно тий. За 3 2 1. Монгол залуу. Монгол залуу инхоо гэж байгаа юм уу? Имзино гэж. Амзиньо аа за. Монгол залуу Монгол их хоол гэдэг ресторан. Би ерөөсөө юу ч бодож байгаагүй юм байна. Үгүй Агийн гарын хоол А босс мос ч юм уу. Энэ дэмэргүй юм байх гэж бодсон. Аа нэмэр өчртэй. Тэгээ бүгдийг нийлүүлээд Аюул өгөх юм шүү. шүү. Монгол залуу их хоол, гарын хоол аа гэдэг ч юм уу те. Өнөөдөр бидэнтэй хамт Монгол цагийн байлаа. Шинэ жилээ сайхан тэмдэглээрэй. Бидний өрнө хүлээн авч маш их баярлалаа. Thank you so much. Гоё байсан, амар гоё байсан. Ирсэн баярлалаа Шинзүү. Яа гоё байсан шүү. Баярлалаа. Шинзүү өнөөдөр орох гэсэн мэдэн байсан уу? Гоё сюрприз ашигласан уу? Монгол цэг шүтэ баярлалаа. Үзэж сууж байгаа та баярлалаа. Баярлалаа. Thank you so much.